хэмжээ авах гэж байна. За тэгээд одоо яг ингээд 9 сарын 16-ны байдлаар би ийм харагдаж байна. Гэзээ их момонжо гарч байгаа хөө. Миний бүтунгар. Тэгээд тавхан дамсан ясараа 3 сарын дараах transformation бичлэгээ ингээд төрөж чинь яг ингээд өнөөдөр бол 12 сарын 16-ны өдөр яг 3 сарын дараах үр дүн маань ингээд тавхан төрж байна. Тэгээд яг 3 сарын хугацаанд бүр ингээд бүр 12% биеийн нөгөө нэг өөхний хэмжээтэй болоод тийм төгс гоё биетэй болно гэж бас үнэхэр хичээсэн ч бас чадсангүй. Гэхдээ Монгол төсөл дахиад нэг сар байгаа учраас дахиад хичээв. Энэ үүнээс хойш дахиад 40 зам байгаа. Тэгэхээр зүгээр яг өнөөдрийн байдлаар анх яг эхэлсэн 9 сарын 16-наас хойш өнөөдөр хүртэл яг 3 сар хүртэл ямар болсон бэ гэдэг та бүхэн өнөөдөр ингээд харж байна. За тэгээд ингээд харж байгаа. Биний одоо яг эхэлжсэн гидс маань байхгүй болсон. Гэхдээ гадаа зүрн жоох өөх байгаа учраас six pack маань гарч ирж амжаагүй. Гэхдээ одоо энэ ялгалтууд яг ингээд хоёр талын ингээд нэг ялгалтууд нь одоохондоо баг багаар гарч ирж байгаа. Ундахгүй бүр гоё болно гэж бодож байна. За тэгээд цэж маань их гоё чанга. Тэс ийм чанга болсон. Тэгээд гоё том болсон. Хэлбэртэй болсон. Мөрмөө хэлбэртэй болсон. Аа гар маань бас их гоё том чанга. Том нь жишээ гоё чанга. Гоё ялгалттай болж байна. Нүүр маань шивэсэн. Давхар ирүү байхгүй болсон. Корон толгойны бага ер нь бол харин гэхдээ гүцэл ярьж дуусаагүй. Одоо бие минь өөхний хэмжээ 17% таа байгаа. Гэхдээ энийг би одоо 12% болно гэсэн миний хэцийн яг зорилго тэнд байгаа. За нурууны хувьд бол энэ байгаа. Ялгарлтууд нь ерөөдөө ялгарч байгаа. Аа тэгээд далбаа маань ерөөдөө бас жоохон ялгарч эхэлсэн. Аанх нэг бүдүүн гар байсныг бодвол одоо зүгээр ингийн байдаг зал болсон байгаа. Өнөөс өч зөндөө гоё хичээ. Тав хүн гэсэн хичээгээрээ 3 сарын өмнө юунд хүрэх юм мэдэхгүй хэлжсэн бол өнөөдөр 3 сарын дараа хаан хүрч болж байгааг харлаа. Өмнөөс цаашаа дахиад 3 сарын дараа ямар болохыг одоо яаж мэдэхгүй. Тэгэхээр бүгд тэрэ тууштай байгаараа үр дүн гэнэ үзье шүү.